Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 4-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлс хийсэх асуудыг төсвийн байнгын хороо 2022 оны 4-р сарын 21-ний өдрийн хурлаараа хэлслээ. Монгол Улсын Засгийн газраас дэлхийн нийтийн хамаарсан халдварт сар тахлын эрсдлийг даван туулахын тулд Монгол Улсын Засгийн газар санхүү төсвийн боломжит нөөцөд ажиллаж иргэдийнхээ эрүүл мэнд, орлогыг хамгаалах, эдийн засгаа идэвхжүүлж, аж ахуйн нэгжүүдэд дэмжих зэрэг арга хэмжээг цогцоор нь авч хэрэгжүүлэх зорилгоор төсвийн тогтвортой байдлын тухай хувьд нийсүүлэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны алдагдлын дүнг өөрчлөхгүйгээр төсвийн тусгай шаардлагад нийсүүлэн төсвийн хүрээний мэдэгдэлдээ тусгагдсан макро эдийн засгийн болон төсвийн үндсэн үзүүлэлтүүдэд өөрчлөлт оруулахар хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хурлаанаар хэлсэх хуулийн төслийг хэлсэх үед Улсын хурлын гишүүн бат жаргал төсвийн хүрээний мэдэгдэлд төсвийн орлого зарлага өөрчлөлтийг хэрхэн тооцсон талаар асуулт асууж хариулт авсан болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн хүрээний тухай төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлсхийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 58.3% саналаар дэмжиж шуулганы нэгдсэн хурлаанаар хэлсүүлэх шийдвэрээ үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлсхийсэх талаарх төсвийн байн хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Сангийн дэд зай Санжаагийн мөнгөн чимэг